Би тэд ямар ч сан ингээд нэг цагаан сурганы амралтын газар хонсон. За, өглөөний мэнд манайхаа. Юу хийж байгаа? За бид хэд бүгдээрээ буцаад энэ ордерыг хуваалцгаая чи. Энэ манай хүнсээ бэлтгээд аваад ирсэн чинь хаана гэлээ. тусдаа машинд орсон юм шүү. Наа чи да өчигдрийн нөгөө нэг Хэлсэн юм шиг байгаа. Тэр нөгөө нэг хамаагүй хамаагүй. наа талхаа бичлэг идчихгүй юу? Эхэлж авсан юм чи. Тэр бол нэг 3 4 хоног үзэрдэг. Гайгүй шүү. Өнөө гомхон юм аа. Бид тэр одоо цагаан сувраг явна. Цагаан сувраг гэдэг. Одоо нэр амар замтай газар байна. Засвал тавьмаар байна. Одоо дунд гоо өмнө гоо гарсан улсын үйлдвэрлэл байна. Засвал тавьмаар газар байна. Нөгөө засвал тавьчих зүгээр юм тий. Хүн болго ирж байгаа юм чи. Дэлжигнөр мөр аваа. Орчин мөрчин аим. Зам бол амар ихсэн. Амар удаа явсан. Нэгэн сая эргүн болж 32 шиг явсан гэсэн. Тийм байгаа. Би өстө хям хичээл сая блог нь яваад байгаа юм болов уу. Амар хямны талаар өстө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаа модлого ирж байхгүй. Юу ч бичээгүй шүү дээ. Энэ хям бол өстө наа баг бүхэл аялал явсан да. Пэдэ тавиад, тонор пэдэ тавиад жоохон чигшил өгж байгаа харьцаад авчдаг тий. Талхыг гаргаад байж ханд. За сайхан цай аваа. Өчигдөр явсан уу? Мэдэрээ төссөн юм шүү. Энийг эдгүй. Сайдын Оо тэр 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 жижиг нэг жижиг. Наач нэрээ одоо гурван болчих. За би тэд одоо арьсаа арчлаад цайгаа уучаад эргээд уулзъя. бид рүү тэгээ хэлсэн шүү дээ. Эргээд уулзъя. Байхгүй. Зя. Цагаан сувраг руу. Явлаа. Тэр орой оройтод шууд очиж чадаагүй. Явлаа. Явлаа юу? Явлаа. Энд даа. Тэгээ бид цагаан сургууль дээр бараг ирчих шиг л боллоо доо. Маа нөгөө машин тэд зогсож байна. Сайн байцгаана уу? За, Бид ер нь хасаарч байна. маа Нэг бол алхах юм байна. А нэг бол ерөөсөө дахиад алхах юм байна. Ерөөсөө өөр ямар ч сонголтгүй юм байна те. За ингээд та бүхэндээ нэгэн сайхан зүйлийг харуулъя. Тэр юу вэ гэхээр цагаан сувраг За. Ойлголоо. За цагаан сувраг байгалийн үзэсгэлэнт газар гэж юм. Тэгээд үзэсгэлэнт газар энэ Дундгав аймгийн Үлзий цэм нутагт дид уулнаас баруун хойш орж их цар цавчин мөрөгцөг гинэ. Тэгэхээр хамгийн алдартай хавцал буюу Америк нэгдсэн улсын Гранд Каньонтой төстэй эрт цагийн далайн ярилын шаварлаг хурц он цагийн эрхэнд эвдэрч эрг ганх мөрөгцөг үүсгэсэн алсаа заргаз цайран гэрэлтэх сувраг байшин сууц хот балгас мэт үзэгдэнэ гэж. Тэгээд ямар ч тач ингээд цагаан суврыг анхаарах зүйл нэг энэ бичсэн байна. Явбал явган аяллаар их явахт бол хөлтөө өвтэй арзгар уултай гутал өмсөх гинэ. За пүүзээ өмсгөө манайхаа. За тэгээд аяллаа таягтай бол авчаараа тус маршрут нь өксөж уруудах альтргаа гулгатад бол болгоомжтой байхыг сануулж байна гинэ. Тэгээ хогоо битгий хаяарэ гэж. За манайхаа тэгээд ингээд явж. За одоо ингээд ийшээгээ ийшээгээ ерөнхийдөө алхаад цагаан сургууль руу очих нэ. Сайн байцгаана уу? Хүнтэй мэдлэж. Зарим идэж байна. За бид нар явлаа. Бидний сахар аав. Явж явж баярлалаа. Нөгөөний миний гой зур гардаг газар шин шүү дээ. Юу яриад байсан. Ваа. Амар гоё яригдсан юм бэ. Тэнхэ мэнхэ. Оо. Ерөнхий ивэд итгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үннийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхнийг хэрэглээд үзээрэй. Ментроос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аялыг ивент итгэсэн Аян дэр Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэдэндээ Doshirak, тэгээд одоо Jumbo, тийм ээ Jajaman гэж маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За Тэгээ манайх бууж ирж байна. За тэгээ. Явс явс. Лим. Уруу. Тогтхоол тэнд. Бараг өнгөрөөл боч. Нэр буух гэж байна. Буухгүй гэж болох уу? Эндээ буугаад ирцээ. Нухан газар ирцээ. Нөгөө хэд маань эндээс бууж ирж. Гүүчүүл бүр хурд юм. Гүц. За дээрээсээ нэг өөр доороосоо ингэж харагдаж байна. Амар гоё. Ийм гоё. Харта. Доош орж Та энэ зэн манайха. Тогтхоо байна. Бэлэг ах бүү хоёр байхгүй байх. Хараа зураг алга болцсон. Жага халуул Анч анч анч. Нэг юм ширээ сандал байна. Бид дээшээ суух гат. Нөгөө хэд маань байсаар л буусаар л. За гайгүй юу? Ус. Ус. Энийг зүүцэн чи урагшаа годроочихгүй. Толгой томтуулсан. За гайгүй юу? Юм уу гинэ? А? Усаа өгөх юм уу гинэ? Бууж ирсэн. За өөр өөрийгөө аваа явчихлаа. Гайгүй юу? Баахан чулуун батгаалсан ч сайн байна уу? Хонгорч. Сарж өгөөд юм. Амар байлаа. Да. За юу яцхан нөхдөд ээ? Амьдралаас үтсэн царай байна энд. Чи Чи. Гэ зүгээр наар бас. За тэр хүн яадаг царай нь харъя. Борлцох үдэ гэдэг царай. За тэр яадаг царай. Яа. Одоо юугаа яах вэ? Яана гэдэг царай. Чөвөө. Аа. Хилтэй царай. За тэр ой. Хөш. Хари гэдэг байна шүү дээ. Юу ч хараар байна. Би ч гэсэн нэрээ сургуулийн юм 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 бас чихнээс үгэлээ. Зүгээрээ хүн. Би тэд энэ бичлэг хийчээд одоо буцаж гинэ. Одоо дээшээ матснаа. Матах уу? Энэ хараа. Алгадуулсан. Алгадуулсан, алгадуулдаг системд орсон. Хажуунаас нь харахад ямар вэ? Гоё да. Хүн алгадуулж байгааг харахгүй Зүйл юу? юм байна ер нь бол. Бэлэг ах эготой урд гарч явчихнаа. Нөгөө хамгийн сүүлд сая буудсан нөгөө явчих гэж бодож байгаа байх оо. Би ч хамгийн сүүлд Ой хоолой өвдөд өглөө. Ханиалах цаг ганц камер өрсөн юм шиг. За. Амьсгаад өгчсөн. Алгадуулахыг харах ямар вэ? Эвидээ хөрхи оронд нь би алгадчих юм сал гэж бодлоо. За би тэд цагаан суургаас Бууж ирээд манай ээж волейбол тоглож байна. Одоо эндээс өмнө гой бодноо. Өөх. Зам урагч бид хамтаа зүрхэн гавтай явна өндөр улс холын мөрөдөл Survivors нэгэн жимээрээ Нармандан айж юуглого. За, бид жимби авсан. Гэж вэ. Ямар энэ бэлгэх? Өстой гоё юм янз юм. Баярлалаа. Бэлгэх нэг юм хийх гэж авсан. Гоё юм юм гэсэн. Бүгд цад. Амьдралаас үүдсэн. Амьдрал ямар ч утга учиргүй л. Бэлгээх л цадаггүй. Яаж болгоно гэсэн бодол. Бэлж байна чи. Энийг өрнөд гарч шít. Энийг чадвал итгэе гэж. Уурж ин. Одоо бэлгээх ууралж идэнэ. Тэр. Ямар муухай хатаа. Айзултайгаа инээд хөгжөлтэй салхиар татуулж чөлөөтэй алхан чанга дууга бид дуулна Нармандан аяж юуглого найзтайгаа инээд хөгжөлтэй салхиар татуулж чөлөөтэй алхан чанга дууга бид дуулна бид дуулна. Замурч бид хамтаа зүрхэн галтай явна өндөр улс холын мөрөдөл Survivors нэг жимээрээ Survivors нэг жимээрээ Нармандан айшин өглөө найзуудтайгаа инээд хөгжөртэй салхиар татуулж чөлөөтэй алхан чанга дуугаар бид дуулна Нармандан айшин өглөө найзуудтайгаа инээд хөгжөртэй салхиар татуулж чөлөөтэй алхан чанга дуугаар бид дуулна. Хилийн ерөнхий ивэд итгэгч Flame Complex Store Service. За манайхан тэг Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй байлаа. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үннийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэг Flame-ийг та бүхнийг хэрэглээд үзээрэй. Ментроос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аялыг ивэд итгэсэн Аян дэр Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэдэндээ Доширак. Тэгээд одоо Jumbo тийм ээ Jajamän гэж маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За, бид юу хийж байгаа вэ? Зэ. Бэлгэх тэр нэг. Одоо энэ охины юм. Орохгүй. Одоо орохгүй өнгөрсөн. Яг орохгүй байгаа юм бэ? Орсон шүү. Харсан уу? Сайн царайг нь хараад аваарай. Орохгүй байгаа. За манай оролцох хүүхдүүд хүмүүслээ. Монгол зүтэд ухаанаа алдсан хоёр маань ирлээ. Бэлгийн зүрх сэтгэл Монгол дээр байсан. Гэхдээ үзэж чадаагүй. Ингэж яваад нөгөө ингэж яваад банк гэдэг зам. За гэсэн. Тэгээд жумбо ингэж ингэж. Бас блог орно. За сая ингэж жумбо гомгийн тэмцээн боллоо. За ямар хөө бро? Йоо дажгүй байлаа. Дажгүй байсан уу? За ямар вэ? Дажгүй. Амар. Амар. За ямар. Хамгийн сүүлд анаагаас нууж ийм гоё мэдж үзлээ. За ямар. Миний эзэн төрөл аим гоё юм. Ямар гоё. За. Өөр л халуун юм байна. Аюу халуун байна уу? Оо янзын гой гой юм байна уу? Чи хоёрт орсон юм уу? Тэгс. Аа. За яах вэ? Ахан чамаг ахан чамд юу яа заяа. Ахан чамд одоо яг ирээд гоё ингээ оролцсон чинь үнэлээд би чамд 2 сар жоо байгаа юм уу заяа. За. Болж гинөө. За баярлалаа. За тэгээд энэ дүүнертэй маш их баярлалаа. Өмнө оюухандаа баярлалаа манайхаа. За болоог үргэлжлүүлсэн. За би тэд одоо хоол идэх гээд хүлээгээс суусан. Бид байснаар. Түрүүний нөгөө тэмцээний зохиосон газраа баягаар идэх чинь аа. Идэх чинь аа. Энэ хоёр Монгол зүзээл манай алдтуу. Нөгөө гар марж чичирч шүү дээ. Одоо бүр ядарч чичээ. Хэл амаа. За бид нар марч. Хийгээд танд өгөөч гинтээ шийдэх амар гоё. За. Чүмэлж. Баярлалаа өрхнөө. Би бичээд өгье. Манай нэм ажилтай. Манай мөнгө юм ажилтай. Зүгээр л сайхан сэтгэлтэй. Хамгийн нах. Юу нэг шүтээс амар гоё. Монгол цолжлоо. За би тэд одоо амралт хайхаар явж байна. Дасан задагаас гарах гэж байна. Ёлын ам тал руугаа. Гараад Тэр дээр очичоод гэрээ хайгаад одоод за баярлалаа. За хатаа өгөөг. Урсгах. Энэ. За ийм гоё газар ирсэн. Нам гоё юу вэ? Гоё нөө. Тийм тийм гоё шүү дээ. Тийм гоё нөө тий. Тий одоо дулаац чинь заяа. Дулаацлаад өгнө. За. Тэгээ минийгаа тий шүү дээ. За ингээ манайхан бүх тогтой газар ирсэн бүх юм аз нэгэлж байна. 2 хоног ямар тоггүй. Ямар хэцүү юм бэ? Сүлжээчгүй газар байсан. Ари ийм гоё хаалгач байхгүй. Ийм ч байхгүй. Ийм уул юм байхгүй. Өстө бүр хав аргагүй. Бүр хэрүүл гэр. Бүгд уйлаа шаа. Ари чээ. Тэгэл ийм гоё юм байна. Айгуу гоё гэрэлтэй. Хэдүүлээ гэрэлний айгуу хөөрхөн харагч. Гэрлийн салаад салаад явах уу? Тэг. Энэ гоё юм байна. Тэгээд яг нөгөө би тэд ингээд бичиж бол болохгүй нүрээ цэвэрлэх учраас одоо тэгээд өөрлөгөө харуулганд гэрлэн жоохон муу байгаад байгаа шүү. За guys. Цэвэрлээ. Би чи ингэшгүй л. За. Гоё л байна. Тийм ээ. Чиний энэ чаана гоё. Цүнх. Дотор уу? Аа. Машинаас нугас авъя. Оо. Гэтэ миний нөгөө мөрний булаг амар хурдарлаад дүүсэн чинь ингээд арьсаа амар сайн цэвэрлээд амар удаан тогтолсон биш үү? Гинж азаардлаа. Одоо ингээд бүгд крем байсан байна. Энэ охол. Тэг нэрээ нобогийн хайр хурдан байхгүй болчихдог. Тийм. Тэгсэн чинь амар ингээд байгаа. Үгүй бас гол нь чи повдордгүй байсан шүү дээ. Тэгээс повдордод байгаа шүү дээ. Бас тэрнийхээ сойж магадгүй. Магадгүй. Аль алийнхаа л Арьсаа сайн чиг шүүлээд явж байгаа болохоор өмчөнд биш нэг хальт нэг юм яцаал юм. амар гоё цараа. Нийтлээ гинэ. Энийг та нар зүгээр л амар авчих аваад үзчихдэггүй үнэр Амар гоё зөөлхөн үнэртэй тий. Амар гоё энэ юу юм ингэж үнэртэй. Ямар орцсон юм. Амар гоё үнэртэй нэг тийм. Нэг л тийм. Ер нь бол нэг л тийм л юм байна. Яг юу гэж хэлэх вэ? Тэгэхээр мэдэхгүй л Нөгөө нэг миний Ургамал миний өвийн сангийн баялаг маань хүрэхгүй. Ямар үг вэ? Бид нар юу хуцаад байгаа юм бэ? Анууч их швтер хаанаас ч юм ийм нэг сонио сонио үг сурсан заяа. Тэрийг ингэ мэдэхгүй. Тэгээд транслейт хийгээгүй байгаа. Гэтэ хийчихэн л тээ. Тэгээд миний нэг бас нөгөө сурцсан мөртлөө мэдэхгүй байгаа үг болохоор нэ ташимроо гэдэг нэг сонио үг. Та чи өнөөдөр ингэж идэг тий. Мэдэхгүй байна. Би киног сонсч ирсэн надад. Яагаад ч юм тэгээд ингээд аманд ороод ирсэн. Нэг Би санаа нэг худлаа бүү худлаарчих би ментор хичээсэн асуунаа яа. асуу. Асуу. Миний л Миний ихч гарны ажил судалт юм болов аа. Миний игээ. Миний Би таны төлөө борлохгүй амьдрнаа. За миний игээ. Хэдэн килограмм хүй. Хүй. Хүш юу дуурч юм? Монгол байна. Нана sorry. Гэтэ энэ бүр амар олон судал. Үгүй юм байна гэж. Болсон. Одоо очиж унтъя. Навья. Ядарч гин үү? Ядарч байна. Ядарсан. Явдалтай ядарч байна. За за. Сайхан амраарай. Баярлалаа. Сайхан амарцгаагаарай. Баярлалаа.